Тасархай. Яагаад? Аава. Яагаад юм бэ? За, би чамд дахиад хэлье. Чи эхлээд дээд сургуулиа төгсөх ёстой, боловсралтай болох ёстой. Өөрийгөө авч явах хэмжээнд хүрэх хэрэгтэй. Тэрний дараа тэр хайр дурлал амьдралын асуудлаа шийднэ шүү. Чи маргааш ниснэ. Өнөөдөр тэр залуутай би уулзаж чамд хатуу хориглож байгаа шүү. Гүцээ, өөр ярих юм байхгүй. Аава, би таны үгэнд дандаа л ордог штэ. Харин та намайг ерөөсөө ойлгохгүй юм. Таны үе чинь өөр. Миний үе бүр өөр. Таны үед чинь хоёр талаасаа хоосон чемодантай ирээд суудаг гээ үсттэй. Харин миний үед хоёр талаасаа хоорондоо ярилцаад, тохиролцоод, төлөвлөөд тэгээд сайхан амьдардгийг. Та нарын үе гэж тэгээд ямар үе байдгийг юм? Бидний үе гэж Z generation. Өө за. Тэгвэл бидний үе чинь одоо зомби үе юм уу, тийм ээ? Тэгвэл сайн сонс. Тэр үеийнхэн чинь чемодантайгаа хоёулаа хамтдаа ирээд энэ амьдралын чинь төлөө хамтдаа зүтгээд босгоод чамайг өсгөөд хүмүүжүүлээд өдий зэрэгтэй болоод одоо чинь зогсож байгаа, ойлгосноо? Аава, та тэгэхдээ миний оронд ороод ганцхан хором ч болтугай амьдраад үз л дээ. Тэгвэл намайг ойлгоно штэ. За, тэгвэл одоо би Z үү, тийм ээ? Би зомби. За. За, миний охин. Аавыгаа сайн сонсож бай. Ази, Америк, Европ 18 насыг хүүхэд нь хүрсэн бол гэрээсээ амьдралаа өөрөө аваад яваа гээд өшөглөөд гаргачихдаг юм. А, тийм үү. А, аава, би өшиглүүлмээргүй байна. Би боловсралтай болж өөрийгөө бие даах хэмжээнд хүрээд тэгээ тэрний дараа амьдрал хайр дурлалын тухай бодно. За, ямар вэ? Ийм л байна да. За, тэгэхээр ингэнэ. Маргааш өглөө нисэх учраас Жавхаа найзтайгаа уулзаад бүх юмаа бэлдээд тэгээд явна. Өөр ярих юм байхгүй шүү, гүцээ. Аава, аава. Би танд ийм их хайртай шүү. Би ч гэсэн чамд хайртай учраас энийг ярьж байгаа шүү. Чи ойлгоорой. Гэрлээ. Миний найз юунд гуниглаад байгаа юм бэ? Алив хурдан босоод ир. Үгүй, та нар юу хийж байгаа? Гэнэтийн бэлэг. Дурласан зүрх дуу айлан чиний тухай тогтол сэтгэлийн минь нуцыг хөглөсөн ямар зүрхэнд айлгүй болж сонсогдох Гоё юм бэ? Баярлалаа. Харин танд бичиг хэрэггүй зүгээр л энэ хин тухай гэсэн үгний чинь би. Би дурлмаар байна бусдын адил үнсэлцмээр байна тиймэрмээр байна гараас чи наадах чамайг хайрлаж хайртай гэж хэлж яг чам шиг дурлмаар байна. Баярлалаа. Би дурлмаар байна бусдын адил үнсэлцмээр байна тиймэрмээр байна. Аха, би дурлмаар байна бусдын адил үнсэлцмээр байна тэврмээр байна. Гараас чи наадхан чамдаа хайртай гэж хэлмээр байна. Яг чам шиг би дурлмаар байна. Ямар гоё юм бэ? Баярлалаа найзуудаа. За найзаа, одоо Unity Event Hall руу явъя. Тэр чинь цаг авсан байгаа. Явъя манайхаа. Хэлцээрэй. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хөрөнгө оруулалтын шинэ соёлыг түгээн. Булимт Капитал үнэт цаасны компани. Ховор эрдэнийн үнэтэй залуу халуун нас, хосоор амьдрах чамтай зам тивийн ёс. Ариун дурлал хайраар учирсан хос хоёрыгоо халуун алга ташилтаар угтан авцгаая. Вау! Хараа. Харин чамайг ийм үзэсгэлэнтэй байгааг хараад бүр гүн шоконд орлоо. Хараа. Харин чамайг өглөө нисэхээс өмнө бүх найз нөхдийгөө цуглуулад тэгээд хуримынхаа гэрлэх ёслолыг хийе гэж бодсон юм а. Гайхамшигтай. Гэрлээ. Will you marry me? Баяртай. Ямар гоё зөвшөөрч байна. Гэ хурдан ав л даа, би зөвшөөрөх гэдэг наадах чи. Тийм ээ. Би зөвшөөрч байна. Баяр хүргэе. Хоёр найздаа аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Вау, гайхалтай, гайхалтай. За, одоо хоёр найзынхаа хайр дурлалыг албан ёсоор баталъя. За. Тэр хэн бэ? Аа? Энэ юу хүн хүрээд ирэв? Мэдэхгүй. За сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Та чи юу хүн билээ? Би энэ ивентийн зохион байгуулагч Балжидмаа гэж хүн байна. Аа за, бид нар нөгөө танай ивентийг 2 цаг хөлсөлж байгаа юм. Тэгсэн гэсэн сонссон. Аа за, баярлалаа. Дараа хүлээн авалттай учир хурдлаарай. За. Уучлаарай эгчээ, та сайн байна уу? Манай найзууд гэнэтийн бэлэг бариад та залуу хүмүүсийг дэмжээч, бодвол наад шиг охин дүүтэй байлгүй. Байхгүй. Тэгвэл нэг над шиг эрэгтэй дүү. Байхгүй. Насаараа ганц бие явж байна. Аа уучлаарай. Наад царай ч угаасаа ганц бие царай. Одоо чи дугуй байгаарай чи зүгээр. Тэгвэл та бидний хуриманд оролцолдоо таныг албан ёсоор урьж байна. Зүгээр чи энд өөрөө байж гэн. Зүгээр ямар хоол захиалахгүй хурдал заа юу. Аа за ойлголоо. За ойлголоо. За, миний хоёр найз голлоо зогсоорой. Одоо ингээд хоёр найзынхаа дурлал хайрыг, хайр дурлалыг албан ёсоор баталцгаая. Батлая. Вау! Жохоо мөн үү? Кошонкны найз Жагуу! Хөөй. Нааш. Одоохондоо би чиний найз биш заа юу. За. Хурим баталдаг хүн болчоод байна шүү дээ мэдэхгүй нү? Ой, өөрөө хэн бэ? Аа. За, эхлэх үү. За тэг. Аавын хүү, ээжийн охин, амьдралаа холбодог жамтай. Сумья миний хүү, гэрэл цэцгийг эхнэрээ болгохыг зөвшөөрч байна уу? Хөш. Яах вэ? Юу донгосоод байгаа юм юу яах вэ? <laughs> За тоглосон юм а. Мэдээж штэ. Тийм байлгүй тий. Юу айлгаа ич юм. Гэрэл цэцэг миний охин, Сумья Доржийг нөхрөө болгохыг зөвшөөрч байна уу? Тийм ээ. Зөвшөөрч байна. Одоо явж чам удахгүй. Наад ажиллаа хийгээч ямар дорой юм бэ чи? Хөө тийш штэ. Яагаад орилолдоод энэ хурдлаарай. За. Аа за. Хөөе хөөе. Юу лээ? Эмэгтэй тал тэндээ байх ёстой шүү дээ. Эгчээ. Наашраа. Нааш энэ зогсож. Хаа ч байсан миний дур энэ Таныг хуриманд урьж байна. Та олон хүүхдээ бацаан байна. Эмэгтэй тал нь эндээ. Тийм. Аа, одоо тангараг. За. Хамгийн гоё хэсэг нь. За. Сумья Дорж миний хүү. Ирээдүйн эхнэр болох гэрэл цэцгийгээ 7 хоног болгоны 3 дахь өдөр найзуудынх нь хамтаар үнэтэй ресторанд хоолнд даана гэдгээ тангараглаж байна уу? Юу балайраад байгаа юм бэ? Яриад байгаа юм бэ? Яа тий. Чи насан туршийнхан хань мод гээд янз бүр юм ярьд юм байгаа үстэй чи. Тэгвэл боллоо. Найзаа өхөө боллоо. За авъя авъя авъя. Авъя. Авъя гинэ. Бид дээр авах юм. Бид дээр өгөх юм. 75. Аа за уучлаарай. Намайг зарлаа хөөе. Зарах нь л дээ. Хөөе миний дүү. Наад хоолныхаа асуудлыг дөрөв дэхэд хийчих болох уу? Яг чаа. Анегийнх нь машин гурав дахьд гардаггүй. Та энд ямар хамаатай? Хүн нэр нь тийм л дээ. Гэнэт яваад орчлоо хоол гэсэн чинь. Хурдлаараа ямар хоол захиалах вэ? Би одоо эртний хиймээр байна. Одоо Одоох. Бараг 30 минутанд явчлаа. Йой. За. Гэрэл цэцэг миний охин. Ирээдүйн нөхөр болох Сумьяад Оржигоо. Сардаа нэг ч удаа гаргахгүй гэдгээ зөвшөөрч байна уу? Чи юу яриад байгаа юм бэ? Яасан бэ? 7 хоногтоо нэг гарч дото тоглолт юм байгаа үстэй. Аваад бай. Тийм байхгүй. За. 7 хоногтоо нэг гарахыг зөвшөөрч байна. За тэгвэл авлаа. Авъя. За. Ядч л гарах юм бэ. За. Ийнхүү та хоёрыг эхнэр нөхөр хэмээн зарлаж байна. За баярлалаа. Гайхалтай байна. Хоёр найзыгаа хүн сэтгэлийн суудалдаа тухлан суухыг урьж байна. Ийнхүү хоёр найздаа аз жаргал хүсье. Ингээд өнөөдрийн гал голомтой бадраач буй хоёр сайхан найзын маань хуримны үйл ажиллагааг албан ёсоор нээж үг хэлнэ үү хэмээн аавыг нь алтан хунагны ерөөл айлдаач гэж хүсэн ерөөж байна. Аав. Аав нэ. Аав. Чи бол. За. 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 Аль нэг хундаг хийж. За аавд хундаг өгөөрэй хундаг өгдөө шүү. Хугас юм хийгээд тахын шинийг задлаач. Оо цааш. Аа. За. Хой. Гаднаас юм уугаад байгаа юм уу? Такстай. Юу? Юу? Хугас юмгээ юу яриад байгаа юм та нар? Байхгүй, Юу ч байх штэ. Бид нар нэг хэдэн ядсан оюутнууд хоёр найзынхаа хуримыг тэмдэглэж байгаа юм аа. Та хундагыг барьж байгаад сайхан сэтгэлийн үг хэлээч. Наад чи юу юм? Үгүй чи жүнцтэй архи байгаа үстэй. Ямар тэнэг юм бэ? Аа эгчээ гуйж штэ авч л та. Авчихаа авчих. Анх удаа ийм хурим үзэж чинь. За эгч чинь ерөөсөө ийм ажлын үед ийм цагаан юм уухгүй. На вайнаас ч ууч. Аль. Аль. Чиний барьж байгаа. Өгчих үү? Өө өгөөч дээ. За вайн уу маа ав. Цагаан авчих уу? Үгүй. Хоос юм чи хоёуланг нь явуулчих. Ямар тэнэг хурим бэ одоо нэр яс гурээ юм бэ. За хурдл хурдл хурдл. За эгч одоо болно шүү дээ. За жоохон хунтгаа. За маа энийг тавьчих. Оо за. За аав. Ингээд гал голомтой бадраач бие хоёр сайхан хүүхэдтэй алтан сургаалын айлд нүүр хэмээн сайхан аавыг нь угтан авцгаая. Яа. Яаж вэ? Үгүй яаж ийна? Аав нар шигээ согтоод байж идэг үстэй. Тийм ээ. За хэнийхээ аав? За миний аав. За ингээд би Сумъяа аав байна. Би бол Завхан аймгийн Цагаан сумын хоо. Миний эхнэр бол Отгон сумынх. Бид хоёр анх малын бэлчээн дээр хүүгээ. Ой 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 ой. Юу яриад байгаа юм бэ? Ерөөлөө хэлээч. Нээрээ тийш юу солиор явчих байж. За ингээд хоёр хүүтэй, хоёр хүүхэдтэй уртын урт амьдралд нь уртын урт аз жаргал хүсье. Болж байна уу? Болж байна болж байна янз. За гоё юм шиг манайхаа. Янз юм байна. Хурим дээр үнэхээр гайхалтай үргэлжилж байна. Одоо бүгдээрээ цагаа товчлоод хоёр сайхан ээжийнх нь сэтгэлийн үгийг сонсоцгооё. Ээжүүд нь хэн? За би болчих юм уу? За. За та хоёр. Ийнхүү ингээд гал голомтой бадраач бие хоёр сайхан хүүхдийнхээ амьдралын зам харгуйг сүүгээр мялааж сүү өргөнө хэмээн хоёр сайхан ээжийг нь угтан авцгаая. Яа. Энэ харин ёстой донжигсон хоёр авгай байна даа. Байгаль хүн хүн холбоотой. Гэрэл цэцэг Сумъяадорж сэтгэлийн холбоотой. Төв тоглож байгаа юм шиг. Бүх зүйл нь дээдийн дээд байг. Хурай, хурай, хурай. Чи ямар угаацаа асгаж байгаа байгаа юм? Үгүй би Монгол хүн наад сүүгээ чи дээш нөрөгдөе. Үгүй би хувин дүүрэн сүүтэй гараад ирсэн дийлэхгүй байна. А бас тийм ээ. За За ээжийнхээ сэтгэл маш их хөдөлж байна. Хоёр хүүхэдтэй ингээд ерөөлөө айлдъя. За. Найман харантай гэрт нь нарны гэрэл цацарч, өргөө гэрт нь үр хүүхдүүдийн дуу үргэлж цангинж байх болтугай. Та хоёртоо хамгийн сайхан бүхнийг ээжийн хүсэн ерөөж байна. Хурай! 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 Йоо. За хурим найр гайхалтай сайхан үргэлжилж байна. Одоо хурим нарийн дараагийн нэгэн сайхан хүндтэй хэсэг байдаг. Хурим нарийнхаа хүндэт идэ зоогийг хүндцгөөе. Ингээд ууцаа хүнднүүх юм аавыг өрье. Аав нь. За. Тий. За. Хүй. За. Хүүе наад хутга байхгүй шүү дээ. Ууцан чаа. Нөгөө их чайцсан. Хөөе чи. Анаа анаа. За бас яач? Энэ ууц хүнд гэсэн хутга байна уу? Бас хаанаасаа ямар ууц гаргаад ирэв? Энэ ууц байна шүү дээ. Хаана? Энэ сүүд мүүдийг хараач та. Яа. Явах явахгүй л ууц байна. На барьж байгаа гутга чи энэ хангалттай шүү дээ. Юу вэ? За. Ингээд ууцаа хөндье. За аавгаа ерөөлөө хэлж ууцаа хөндөө шүү. Би бол Завхан аймгийн Цагаан сум юм. Би хүүгээ маш их өрөвдөж байна. Год год год. За ба. Хог тарчин Аа за. барьж вэ. За. Анин зүгээр сүүлнээс нь жоох идчих. Ой. За амсаарай эгч. Амсан. За тоглосон юм а та нар ч хоос юм дээр худлаа тоглоод байгаа үстэй. За хурд одоо та нар ч 20 минут л үлдлээ. За одоо гарч одоо За ойлголоо. За дараагийнх. За дараагийнхаа ерөөсөө ингээ шууд хурим найргаа хоёрдугаар хэсэг рүү орчихдгоо. Цагаа товчлоод. За хурим найраа хоёрдугаар хэсэг эхлэх гэж байна. Одоо хоёрдугаар хэсэг нь яах вэ гэхээр сүйт бүсгүйдээ сүйт залуу нь гэнэтийн бэлэг барих болно. Хүлээн авна уу? За. Аав суучихна. Оо тэг. За ингээд манай бэр болж байгаа уу? Яс аятах охин бэ? Аав нь Завхан аймгийн Цагаан юм яриад. Би нэг агсан тавьж болох уу? Хуримын төгсгөлд агсан. За, За энэхүү сүйт залууг бүгдээрээ халуун алга ташлаар угтан авцгаая. Сүйт залуу Сумъяадорж. Яа. Оо. Болно шүү. Гоё байна. Баяр хүргэе. Юу болов? Яач вэ? Хүүхд айсан юм аа. Яана миний хүү гайгүй юу? Ич хүү гайгүй юу? Хураа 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 хураа. Хүүхэд Та чи яаж байгаа юм бэ? Байхгүй шүү дээ. Энэ чинь сүйт залуугийн цаг штэ. Бүжиглэмээр бол надтай бүжигл. А чи бол баян шүү. Хурим гоё болж шүү. За одоо ингээ одоо хурим нарийн хамгийн гоё хэсэг байдаг. Хоёр найз маань өөд өөдөөсөө хараад хурим нарийн хосуудын харийн бүжиг. За. Эгчээ балжаагч бос. Аа. Аа за хосууд бүжиглэж чинь шүү дээ. Ганзоо. Өө. Наас нөгөө бэлгэнд нь явчаад ирээ за. Тэгээд За эгч түрүүнээс сонь сонь хараал. Айгаал. За. Хэцүү байх. Яасан хэцүү. За өөд өөдөөсөө хараарай. Ингээ та хоёртой аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хосуудын хайрын бүжиг. Нэг ийм палаж хүмүүс чи үзэхээс. Таны наад палаж чинь гоё палаж шүү дээ. Тэг худлаа яриад энэ хөшигний материал байгаа юу? За яах вэ? Алаг таг шиг хөөрхөн шүү. Найзууддаа бүгдэнд нь маш их баярлалаа. Баярлалаа, найзуудаа. шүү. Баярлалаа. Хайртай шүү. Ингээ хоёр найзынхаа хурим дээр аядууны мэнд дэвшүүлэхээр та бүхний өмнө Отгон Эрдэнэ Ануу нарыгаа угтан авцгаая. Вау. Оо за. Хоёр бүжигэл бүжигэл бүжигэл. Зүгээр зүгээр та бүжигэл. Чиний над гарцанд чи өвөлжчмөр юм шүү. За гайхалтай байна. Хурим найр үнэхээр сайхан үргэлжилж байна. Одоо хурим найрын хамгийн гоё хэсэг сүйт бүсгүйн цэцэг шидэх ёслол. Вау. За охидуудаа цэцгээ булаацалдаарай. Одоо зогсоорой. Тийшээ За балжигаагч очооч. Гэрлээ миний найз балжигаагчийг оруулж. Сая миний хацанд өлжий гинэ. Бүр дөрвөн улирал байж олон шүү заа юу. Тэнэгтэй даагаарай. Сонин парара шиг юм чинь зүгээр юм. Хөөрхөн штэ тэвгэний үс шиг үс царайлчаад. Аниад наад цэцгээ шууд өгчихдөхөө. Үгүй эгчээ. Заавал шиддэг ёстой байхгүй юу да. За. 1 2 Анин залуудаа волейбол тоглолт байсан. Үсэр үсэр тэгвэл. 3 Байж байж эгчээ бүгдийг хаагаад байна. Чадaltaй нь давъя л да. Тэ штэ. Би хоошоо зогсолтоо. 3 2 За найзуудаа бүгдэнд нь баярлалаа. За гоё. За баярлалаа өгшөө. За үнэхээр сайхан боллоо. Баярлалаа. Сэтгэл хөдлөл та нартаа бүгдэнд нь баярлалаа мэд. Аавч. Аава. Тийм. Тийм биш. Орой хэдүүлээ авч тараа ярьж байгаа тэгээ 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 тэгээ. Аавч аавч. Аа хөдөө явцсан шүү дээ. Юу балаар. Тэр ирж гин хөөе. Аа? Ирж гин аа. Сумья. Аав л хүртэрсэн. Жинхэнэ аав чинь үү ангийн чинь хуурамч аав уу? Жинхэнэ аав, жинхэнэ аав. Миний үеийн дажгүй л залуу байна. За ёстой уучлаарай ахаа. Энэ болгон бүгдээрээ миний санаа байсан юм аа. Гэрлээ ямар ч буруугүй. Тэгээд дүү нь одоо ингээд бүх homeboys-ийнхаа гэрлүүгээ go go I'm so sorry. Юу яриад байгаа юм бэ? Одоо учраа олооч. Үгүй манай айгаад байна. Наах чи жоохон аймар юм бэл явъя. Хөш байж. Та нар хуримынхаа нэг гол арга хэмжээг мартчих шиг боллоо. Ямар арга хэмжээ вэ? Аав охин хоёрын бүжиг. Хайраа. Аав зөвшөөрч. Харин тэгж байна. Ямар гоё юм бэ? Тэгэлгүй яах вэ? Хурим найрын хамгийн нандин хэзээ ч мартагдашгүй нэгэн сайхан мөч байдаг. Энэ бол аав охин хоёрын бүжиг. Аав аа. Охин нь танд маш их баярлалаа. Таны жаахан охин өнөөдөр айлын эхнэр болж байна. Намайгаа өдий зэрэгтээ өсгөж хүний дайтай хүн болгосон. Танд маш их баярлалаа. Та минь намайг өсгөхдөө хэзээ ч ядарч байна гэж, зүдэрч байна гэж гомдлож байгаагүй. Харин охин нь таныхаа сэтгэлийг зовоож байсан удаа олон байсан байх. Охиныгоо уучлаарай. Энэ дэлхий дээр цор ганц баатар гэж байдаг бол тэр баатар нь ганцхан миний аав. Аав аа, охин нь танд маш их хайртай. Баярлалаа. Аавынхаа зүрхэнд мөнхөрсөн сахиусан тэнгэр байхгүй юу? Миний охин аз жаргалтай сайн сайхан амьдрах юм бол аавынх нь амьдралын хувь учир тэр. Тийм ээ. За наахаа. Таны өвөр дээр тань эрхэлж нуруун дээр чинь үүрүүлж явсан энэ жижигхэн охин өнөөдөр айл гэрийн эзэгтэй ханийн сайхан хань, үрсийн сайхан ичээ болж байна. Манцуйтай байхдаа таных байлаа. Магнагаа өмсөөд чинийх боллоо. Угчтай байхдаа таных байлаа. Уужаа өмсөөд чинийх боллоо. Хасын өнгөтэй танан эрдэнэ юм шүү. Харах нүдний цэцгийн мэт хайрлаж яваарай. Хадагнд буусан нандин эрдэнэ охин бүрээ чамд даатгалаа. Хайрлаж яваарай. 20 жил аминаас илүү хайрлаж арчилж тордож ургуулсан эрх танхил цэцгийг минь дэлгэрүүл цэцэглүүлж яваарай. Окей. Хэрэв охиныг минь гомдоох юм бол гэр лүү нь буцаагаад явуулчаарай. За тэгнэ. Яава? Юу яриад байгаа юм бэ? Үгүй юу? Сая андуурч уучлаарай. Нөгөө жоохон сандраад буруу ярьчлаа. Тосоод авах аав нь байгаа ш. Тосуулахгүй. Аавыг нь гомдоод ани руугаа явуулчихэр. Тосоод авах авгаа байгаа шүү гэхгүй юу яана. За ингээд жинхэнэ хурим эхэлцгээе. Хурим нарийг эхлүүлье. Дурсамж дүүрэн улиран одож буй 2024 оны хамгийн отхон өдөртөө хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Боловсрол телевиз маск продакшнтай хамтарсан масктай шинэ жил, инээд хөгжил, дуу хуураар дүүрэн байж яг энэ цэг дээр ирээд өндөрж байна. Залуусыг өгтий. Шинэ оны мэнд хүргэе. Энэ бол масктай шинэ жил. 90 минутын турш бид бүхэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа.